өнөөдрийн энэ үйл ажиллагаанд зориулаад бид нар энэ гэр хорооллын хайлуудын гэр сууцтай 100 өрх хайлыг 70% татаастай хөнгөлтэй үнээр одоо бүртгэж яваад гэрийн дулаалах энэ үйл ажиллагааг бид нар хийж байгаа. Яг газар дээр нь одоо иргэдэд бүртгэж яваад ингээд танилцуулж байна. Ер нь манай төслөөр одоо гэр хорооллын дулаалдаг лэгтэй хайлуудын байшин сууцыг дулаалье. Дээр нь түүнийг бас цахилгаан халаагууртай хамт цогц хэлбэрээр ингээд хийе гэсэн ийм одоо ажил хийж байгаа. За дээр нь бид нар бас манай төслийн хүрээнд энэ гэр хороолт байгаа төвийн шугамд холбогдох боломжгүй уурын зуухнуудыг төвлөрсөн дулаан хамт шүлжээнд холбох ийм ажлыг бас давхар хийж байгаа. Энэ сонгон хайхын дүүргийн 82 дугаар цэцэрлэг 47 дугаар сургуулийг бид нар энэ жил төвлөрсөн дулаан хамт одоо холбоно. Тэгснээрээ одоо тэр түүхийн нүүрсийг төлж байгаа уурын зуух маань одоо ашиглалтаас гарч одоо агаар хайж байгаа энэ бохирдол бол буурах ийм ажил одоо давхар хийж байгаа. За өнөөдөр бас энэ жил манай төслийн хүрээнд агарын одоо чанарыг хэмжих хоёр иж бүрэн суурин харуулыг одоо бид нар бас нийслэлийн одоо шар хатанд болон налах дүүрэгт одоо байрлуулахар одоо ажиллаж байна. Одоо 10 сарын 30-ны дотор одоо энэ хоёр суурин харуул байршигдаад дээр нь агаар цэгийн мендер холбогдоод иргэдэд одоо яг агарын бохирдол хэрийн хэмжээнд байгаа тал дээр бас мэдээлэл өгөх юм боломжтой байгаа. Иргэдэд маш өтөвтэй ингээд гэрээ байгуулж байна тий. Одоо 70% нь бол манай төслөөс 30% нь бол иргэд өөрөө энэ гэрийн дулаалгаа ихт бол зориулах юм. Тэгэхээр энэ бол их боломжтой байхгүй. Тэгэхээр энэ яг үйл ажиллагааг юм нээлттэй явуулж байгаа шиг үргэлжлүүлээд иргэдэд мэдээллээр сайн сурчлаад их олон айл өрхийг хамруулах хэрэгтэй. Энэ төсөл өөрөө олон талын ач холбогдолтой сайн төсөл. Сургууль цэцэрлэг одоо орон сууцны дулаалга басаадыг бас энэ жил хийгээд гүйцэтгээд явж байгаа тийм ээ. Тэр ажлууд ихээр явж байна. Бид нар болохоор одоо энэ хуучин ухсамал орон сууц бол маш их дулаалдаг хэрэгтэй байдаг. Тэр утгаараа эрчим хүчний алдагдал одоо цаана явж байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ жилээс бид нар одоо хуучны ухсамал орон сууцыг сонгон хайхын дүүргийн 3 байршил дээр 18 дугаар хороон дээр 2 байршил дээр 19 дугаар хороон дээр 1 байршил дээр явж байгаа. Одоо бол яг дулаалгын ажил ийд одоо 50-60% гүйцэтгэлтэй маш сайн явж байгаа. Тэгснээрээ нэгдүгээр иргэдийн хувьд тав тухтай амьдрах боломж нь бүрдэж байгаа. Хоёрдугаар ерөнхийдөө тэр уурын зуухан дээр очиж байгаа ачааллыг эрчим хүчний хэмнэлтийг бол гаргаж байгаа ийм ач холбогдолтой ийм ажлууд явж байгаа. Дээр нь одоо энэ жил бид нар бас шинээр Чингэлтэй дүүргийн 83 дугаар цэцэрлэгийг одоо газрын гүний дулаанаар хангая. Ямар нэгэн одоо уурын зуух хэрэглэхгүй цахилгаан хэрэглэхгүйгээр газрын гүнээс гарч байгаа тэр шин технологиг сэргээхт хэрчим хүчээр одоо бид нар хангая гэсэн ийм одоо хүсэлтийг Дэлхийн банкнд тавиад зөвшөөрлийг наваад энэ жил одоо бид нар одоо тэрийг эхлүүлэх гээд ингээд бас оройд ажиллаж байна. Энэ газрын гүний дулаан бол энэ шин технологи юм байна. Энэ гадны орнуудад бол их өргөн хэрэглэгддэг юм технологи. Манай хувьд бол жоохон амаргүй талууд ганц нэг удаа одоо бүтлгүүцсэн тохиолдлууд бас байдаг. Ягаад гэхээр манайх өндөрлөг газар байрладаг. Дээрэс нь бол манайх эрс дэс уур амсгалтай. Жишээл 20 одоо хас 20 байдаг орнууд бол болцоод байдаг. Манайх бол 30 40 үрдэг тийм ээ. Тэгэхээр бол энэ газрын гүний дулааны инжилийн энэ 83 дугаар цэцэрлэгийн төсөл бид нар бол амжилттай болоосой гэж хүсэж байгаа. Тэгхийн бол үргэлжлүүлээд энийг одоо аслагдсан сургууль цэцэрлэгүүдийг ихэнх нь газрын гүний дулаанаар холбох шин төсөл хэрэгжүүлэх боломж одоо хотод байна гэж үзээд бид нар бол ихтгэл найдвар тавьж байгаа. Хамгийн том зорилго бол яндангийн тоог багасгах байгаа маа. Гэр хорооллыг орон сууцчлуулах, газар чөлөөлөх, дахин төлөвлөлтийг одоо амжилттай хэрэгжүүлэх, дээрээс нь гэр хороолол руу дэд бүтцийг одоо хамруулах, за төвийн дулаанд холбогдоогүй байгаа аслагдсан сургууль цэцэрлэгүүдийг төвийн дулаанд холбох, газ цахилгаанд шилжүүлэх гих мэтлэн маш олон өргөн цогц хүрээтэй арга хэмжээг хийснээр агарын бохирдол одоо 80% хүртэл буурна гэсэн ийм одоо тодорхой ойлголттой байж болно.